За сайн байцгаана уу? Өнөөдөр Монгол багийн ML багийн ZX Aura тэгээд миний би контрент багийн Technonor өнөөдөр подкаст хийхээр ингээд энэ дээрээ суудсан байна. Тэгээд бид хоёр бол нэг нэгэ танихгүй байгаа. Ер нь өнөөдөр яг анх удаа л нэг нэгэ царайгаа яг лангаар хараад ингээ юм ярьж байна. Тэ. Анх CS-д тоглож эхэлсэн байна. Би ч анх CS-ийг 2016 бараг 17 онд тоглож ирсэн баха. Анх компьютер гэрт амар муу тэгээд Steam-с нэг бас Steam чинь тэр үед цэнгэлэх гэж бас буу юм болдог байсан юм аа. Тэгээд нэг нэгжний машинаа цэнгэлдэг байсан үе. Тэгж яг контр тоглож эхэлжсэн. Тэгээд ер нь нэлээд удаан тоглосны эцэст ер нь тэгээд энэ хүртэл ирсэн дээ. Анхны багт үлээ checkmate. Ер нь тий. Миний анхны баг. Яг checkmate ч манай одоо манай багийн ижил билээц гартайх хамгийн анх одоо орж исэн төрүүлээд тэгээд цуг өмнө нь тэрнээс өмнө нөгөө цуг писийн тэмцээнд ороод ерхий ингээд цуг явдаг байжгаад тэгээд төрүүлээд гартайх checkmate баг руу орцсон. Тэгээд зун би яг checkmate руу бас ер нь орж исэн. Тий. Чиний хувьд бол ML хизээ анх тоглож гисэн юм. 7 дугаар ангиас тоглож гисэн. Тэгээд 7-оос тоглож байгаа. Тэгээд болонгуудаа 9-оос 1 тоглож гисэн. Ихэвчлэн тоглож гисэн. Тэгээд яг 9 дугаар ангид хахад нөгөө дэлхийн аварга болдог гэдэг мэдээд. Тэгээд ер нь энэгээр амьдралаа босоочлох юм байна тэгэл. Нуртай юмараа яачлах юм байна. Тэгээд 9-оос ихэвчлэн тоглолоо. Нэлийн хүртэл болж. ML чинь хизээ гарлаа. Ер нь нэлийн дээр үед гарсан болон тий. 16-нд хаа. Нэлийн дээр ч үсэ. 16-нд ч тий нэрээ. Би бол яг нэг хальт нэг тоглож ирсэн. Юу лээ? Нэг донтлын яг ранк нь юу байдаг лээ? Epic лөө. Grand ч лөө. Grand Master Epic. Тий Grand Master хаа тий. Би нэг тэр хүртэл нэг тоглож байгааг хийж ирсэн. Тэгээд танай багийн хувьд ч одоо ер нь хэдэн насны хүүхдүүд байгаа л ер нь. Манай багт хамгийн жоох нь болохоор одоо 10 таттай. Тэгээ 5 сард 16. Тэгээ дараа нь бас нэг 5 оны хүүхэд байгаа надтай адил. Тэгэл 5 оны 2 хүүхэд. Хүүхэд. Тэгээ 4 оны 3 оны хүүхэд гэж нэрээ 5 он ч одоо 21 хүрчих штэ. Би бас 5 оных ш нэрээ. Чиний хувьд утасны тоглоом, PC тоглоом ер нь механик ямар ялгаатай байдаг? Яа. Тэгээд ингээ хэлчихэр жоохон бурууд юм болоо. Яг үнэндээ зөвөр утсаар тоглоно хэрэг төсөөлд бууддаг байхгүй надад яг. Яг нэг өмнө нь өөрөө тоглож байсан гэлсэн ш тухайд. Зөвөр нэг компьютерг болохоор яг нэг зөвөр аргацааж тоглоод байдаг гэсэн байхгүй. Тэгээд яг ингээд бодонгот яг одоо компьютераар тоглож утсаар яг тоглоно ингээд амар бууддаг гэх юм уу. Тэр тэгэл санагдаад байдаг яах вэ? Би болохоор нөгөө багтаа Dota 2 нөгөө PC-ийн тогложсэн. Тэгэл ер нь Dota 2 тоглох хэрэгтэй байсан юм. Ялч нөгөө PC-ийн тоглоомны угаасаа үзүүл нөгөө график дээр амар гоё болохоор. Тэгэл PC тоглох нь амар нэг манай гэр бүл нэг гейм юм шиг юу лээ. Одоо муу зүйл гэж харддаг гэсэн. Тэгэл PC оруулдаггүй. Тэгэл уул нь компьютерээс бол уулын Dota 2-оор л явах байсан. Тэгээд нэл компьютер болохоор ML тоглодог гэсэн л та. Би бас боддоо шүү дээ. Би бас компьютер авчдаг бол PUBG Mobile тоглолцсон явж байгаа гэж боддоо шүү дээ. Утасны тоглоом ер нь хэцүү бах те гэхдээ. Гайгүй юу? Ер нь гайгүй хаа. Нэг контрол нэг амар их контрол байхгүй болохоор тэгэл ер нь контр тоглолтгоо. Тоглолт ш. Хаяа ML-ээр л анддаг. Яг контраг анх тоглоход нөгөө ангийнхнаараа л анддаг гэсэн. Тэгээд 5 ландаал хичээлээ дараал тэгэл 5 дахын өөрөө л анддаг гэсэн. Тэгээд ер нь Faceit level бол 5 нэг буудалтаараа 5. Яг тогтсон ранк байхгүй юу? Гэхдээ би яг ранк юу гэдгэлээ? Примеро. Тийм байх. Нөгөө ирэх авдаг үстэй юу гэдэг лээ тэр. Prime гэдэг хаа. Тийм Prime. Тэгээ дүүгийн аккаунтад тоглол тэгэл нэг Faceit 5 мал гэж.
Ер нь баг юу одоо бос тоглоомны багууд тоглогч чинь Counter Dota амар их тоглолт юм л ч ер нь нуцсны яг PUBG Mobile ML байх юм чи ер нь. Тийм. Танайхаа ер нь гэхдээ хүмүүс нь ер нь их тоглох уу? Тийм тоглолоо шүү дээ. Тэгэл ML-ээрээ 5 ландаал. Тэгэл манай дүүч гэсэн хүртэл тоглолдог. Тэгэл буцаар ML тоглохоор тэгээ зүгөөрөө. Тэнцэл дагж байгаа сонин санагдаад тэр нь. За ирч яхаа тэр амар. Тэгээ шүүмжилсэн шиг болчихлоо. Нөгөө утас PC хоёрын нөгөө юу нэг Minecraft тоглолт байхгүй юу? Тэнгүүд ялчгүй ингээд PC-ээр тоглож байгаа нэг ялчгүй амар давуу талтай байгаад тэгэл. Ялч амархан юм тоглоход. Тий. PC-ээр амар давуу талтай. За танай bootcamp одоо баян цаг хэдэн өдрийн бүрэлдэхүүн одоо ер нь яаж бэлтгэлээдэг нэг яачихсан одоо амьдарч байгаа вэ одоо? Одоо болохоор манай баг 5 тоглож байгаа. Тэгээд нэг коуч. Тэгээд бэлтгэл болохоор ер нь бол өдрөөс шөнө хүртэл бэлддэг. Яагаад гэвэл нөгөө Монгол зэрэг болохоор монголчууд яг өдрөөс шөнө хүртэл ер нь тоглодог болохоор өглөө нь болохоор өглөөгөөс өдөр хүртэл нөгөө хичээлтэй болохоор бүнд гардаг. Тийм бас нэг 10 жил мэл таарчих юм штэ яг. Тийм ер нь email тоглодог хүмүүс ихэнх нь 10 жил ихэд. Яэл ZX авраг бол ер нь мэдхийд мэднэ. Ер нь email дундаа л ер нь Монголыгаа чагтдаг гэж явдсан байлээ. Нилээ ер нь нэртэй. Танай ер нь одоо бос тоглогч нар ч одоо багууд ер нь харилцаа ямар байдаг ер нь? Бусад хоорондоо бифтэй юу? Тийм юм. Яг нөгөө прод болчууд нь хоорондоо нэг биф үү. Нөгөө ихэнх нь тэгэл найзууд бид нар тэгээ бас нэг групптэй дээ нэг нөгөө email-ийнхаараа прод болчдоор тэгээд бид нар нөгөө бас хаяа ланддаг л та. Яг тэр продчуудаараа. Энэ гайгүй те. Тийм гайгүй. Манай контр ч яадаг лээ. Ер нь ихтэйс гайгүй л байдаг хаа одоо. Бос багуудтай ч бас нэг одоо нэг тулж тоглож харьцааг бас удацсан тэгээд энэ тэгэл гайгүй л байдаг гэсэн. Танайх нь яа гэм үү? Одоо өөр тоглоом тоглолт юм уу? Өөр юм ер нь тоглоноо. Dota тоглоно. Ер нь л комдер тоглож болох бүгдээ л тоглоно. Dota тоглоно, PUBG тоглоно. Чинь тэгэл их нь бас chess тоглоно. Та дээр chess тоглодог уу юу? Автчess. Тоглодог ш. Email дээр chess тоглох нэг TFT гэдэг лөө. Email дээр момол тоглолт юм манай багийн. Нөө хүмүүс e-спортыг амархан гэж хараад байдаг шүү дээ. Тэгээд чи нөгөө талын юу гэж бодож байна. Одоо наа чи яг миний яг ойрт хэлмээр байгаа юм байна гэдэг. Сүүлд яг би яг нэг та сэнзүү гарсны дараа сая одоо ингээл контрол за тий. Тэгэл кобратай ингээл сая одоо тэмцээнд оролдоонд ороод ингээд явж ангууд хүмүүс ингээ яг ингээд ерөнхий ингээд манай багийн пэйж мэж тий. Ингээл комент хувийн чат матер ингээд бичиж байгаа уншдаг хаяа ингээд. Тэгээ уншингууд бас тэд нар бас ингээл хаяа бол яг амар юм бичин заа ингээл алан талан нэмээ тийм ээ. Тэгээ ингээд тэд нар ингээд тэр хүмүүс яг ингээд нэг юм ойлгодог юм аа яг. Энд чинь ингээд тийм яг тэдний харж байгаа шиг ингээд амархан биш байхгүй. Зүгээр яг ингээд яваас тэр хүмүүсээ мэдтгэлтэй ингээд одоо үзэж байгаа хүмүүс чинь X-ray ингээд харагдаж байгаа шүү дээ. Энд явж чинь тэнд явж чинь гээл. Тэг яг бидний өнцгөөс ч болонгот тэр чинь амар их юм өрнөдөг байхгүй яг. Тэр чинь ингээд харахгүй байгаа нэгт хоёр тэгээд одоо яг тэр чинь хизээ яах энэ мэдхгүй тайминг дуулахад тэгэл тайминг дуулж хүн нэмээ тийм бас жоо азгуур аавндууд явна. Тэгээд ингээд явангууд тэгэд ямар ч хүний тусамжгүйгээр яг ингээд өөрсдөө 6 өнөөрэ гараад ирсэн байхад ингээд тэр хүмүүс амар одоо юу мэрч яг бусдын ингээд асуудалд ингээд амар одоо хэрэг одоо дурлаад байгаа юм уу? Товшоо тэрээд байгаа юм санагдаад байгаа. Яг тэгээд миний бодлоор л яхаа тэрийг амар амархан ингэж хараалгаа юм шиг байгаа. Яалтчгүй. Тэгэл тийм бол ерөөсөө байхгүй. Хэрвээ амархан e-спорт амархан байсан л ингээл бидэд яг үнэгэлт виталитэд бол тэгж ингээл олон хожигдохгүй л байхгүй ер нь. Бид бол юм маш их хичээж та ингээл хамгийн сайнараа тоглохын төлөө л яваад тэгэл ингээл хожигдож байхад бас хүмүүсийн сэтгэл бол арай л итгэр. За 10 жилдээ ямар байсан бэ? 10 жилдээ ер нь л дараахан тэгээд яг энэ байдгаар л байдаг гэсэн тэгэл уурцад хүүхдэд дээ шүү дээ. Ер нь тэрний нэг байсан. Чи 10 жилдээ ямар байсан? Би ч 10 жилдээ ямар байлаа?
сүүлийн 2 3 жил суугаагүй байдаг. Тэгэж ер нь яг эртээг нэг тоглоо явцсан юм а жоохон 9-оос хаашаа ялч багт ороод багтараа бэлтгэл хийгээл явах хэрэгтэй болсон. Тэнгүүдээ нөө хичээл нь хаягчиж байгаа байхгүй давхар. Ерөнхий бол тэгэл нэг ч бас юм тэгэл оролцдгоо. Тэгэл жоохон урсгалаараа л хөвгдөөсөн дөө ер нь. Би болохоор яг 12 дугаар ингээд төгсөөд тэгээ ер нь карьер үүссэн. Нэг тийм яг ээжтэй давхцаад яаж байгаа нэг тэмцээн. Нэг тэрийг бүр ээшээ болиулаад. Яаж миний хамгийн сайн хичээл байсан ба математикийн ш. Тэгэл ямар хэрэггүй тэмцээнээр болиулсан нэг эрдэнэтэй зохиожсон нэг тэмцээс. Нэг саяхан сая төгрөгийн шагналсан те. Тэрнээс болоод ээшээ болиулаад. Нөгөө лилган байсан байхгүй. Тэгээд та ч нэр лилган байсан шүү дээ. Тийм. Лилган ч бүр нөгөө нэг датаг орог ер нь жоохон нэгний таньдаг байсан үгүй юу? Мэдгүй юу? Тэ. Дотод нэг би нэг харьцааг байсан. Харилцаагүй. Яг лилган гэж мэдгээд бол нөгөө нэг жиг дээр нэг авраг авчихсан шүү дээ. Лилганаар. Чамаа шатар тоглолтог сонссон. Тэгээд хэр тоглолт. Би ч яг даач яг сонирхогчл болсон л да. Ер нь яг даар 21 хүрээд сонирхож насраа хатсан. Ер нь тэгээд бас нэлээд удаа хичээлсэн яваг нь бол бараг 7 жил хичээлсэн байх. 2 дугаар ангиас 9 хүрт хичээлээ. Тэгээд 9 сая контрол ууштраа яд орцсон. Шатарт анх яг нэг гардахта нэг тэмцээнтэй нэг тэмцээн шагнал авсан зураг байдаг. Хүмүүст яваадсан нэг юу лээ? Үйлдвэрчний эвлэлийн соёлын төвөрд нэг тэмцээн болдог гэсэн жил болгоо. Тэгээд тэр тэмцээн дээр ч бол яг битээ нэг мэддэг байсан. Би ч яг контр сонирхдаг байсан. Тэгээд хамгийн сүүлд нэг ямар тэмцээн болдог лээ. Нэг насан туршид илүү нэг бас нэг өсвөрийн нэг тэмцээн болдог хаа. Тэгээд тэр үед яг битээ нэг яг танилтаа биеэр танилцчихсан гэх юм уу? Яг ингээд контр тоглолтыг нэг мэдээд хоёр яг юмэрч яг. Тэгээд яг яаж танилцсан сандгүй маа яг. Тэгэл та тоглолтгоо тий тэгэл би бас тоглолдог гэл хоёр тэгж танилцчихсан. 2000 илүүдэг лөө. 2000 яг ч яг одоо яг шатрын яг одоо юу мэрчмд яг шатрын холбооны рейтинг бол яг 1950 тал байх яг. Одоо нэг одоо моочгүй л фейситер нэг 9 левел юм уу да нэг тэр хавцаал тий. Нүү чэсгэд нөгөө аппликейшнээр тоглолт. Тий. Chess.com ч та тэгээд би ч ер нь их одоо ч ер нь нэг шатар тоглохоо болцсон дөө амар хаяал нэг тоглолно. Ер нь нэг 2100 2000 хавцаал явждаг. Тэгээд тоглохгүй болохоор тэгээд нэлээд багдуул байт. Тэгээд яг Chess.com-ийн эл очин болохоор ер нь хожоол яваад гайг байдаг. Нэмэхэд амар. Чи тоглодог Chess.com тоглодог бах те. Би бас багтаа шатар тоглодог гэсэн. Тэгээд нэг хаяа дунд анги биш ахлах ангийн шатрын тэмцээнд орж мараад. Ангиас бол нэгт орчихсон. Тэгээд яг Chess.com дээр болохоор 1000 ха ээлон 1000 сүүлд 1000 гарчсан. Энэ тэгэл сургуулаас эхэлт юм даа байдаг шүү дээ. Яс ангиасаа ангиулаа сургуулийн 10 дүүргийн арга гал явчихсан бас сандах юм те. За чиний хувьд одоо e-спортоор ингээ яваад ер нь хамгийн их одоо өөрчлөлт гарсан зүйл яг юу вэ? Хамгийн их өөрчлөлт гарсан зүйл бол сайн маялан чаж болно те. Сайн дээр болохоор алдар нэр тэгээд алдар нэр тэгээд муу дээр болохоор нүдний араа эдэр муужраа тэгээд ер нь бол биеийн хөдөлгөөн одоо юу гэнэ биеийн хөдөлгөөр нь муу талтай гэх юм уу. Тиймэрхүү эрүүл мэндийн талтай бол жоохон юу байгаа. Тиймэрхүү өөрчлөлт. Миний хувьд л да сайн тал нь одоо хилүүлж олон юм байгаа юм дөө ер нь. Хэл адаглаад ер нь жоохон том болсон. Одоо намайг тэгээ энэ багийн хамт олоо одоо яг цуг явсаа одоо ингээл гартаах мараах энэ төр ингээл ер нь жоохон том болохоо жоохон нөлөөсөн гэх юм уу? Чи ингээд олон эрэгтэй хүнтэй цуг байж байгаа. Тэгээ би нэлээд багасаа цуг явцсан. Сайн тал нь бол хамгийн том тал нь бол тэр байна. Ер нь жоохон бие даад сурсан гэх юм уу? Муу тал нь бол тэгэл яг түрүүний хэлсэн тэгэл та ягаад би одоо шил зүүцэн сууж байгаа байна. Саяхан бас хараагаа бас нэлээд нэмүүлсэн. Хөдөлгөөн байгаа. Тэгээс одоо нэг тэмцээнүүд амар шахуу цагийн ууртай болцсон. Гэрээсээ хоол
бас ядарна хоолунд харахгүй байна. Би өвдөн тэгэл янз янзэлэн байгаа даа тэгэл. Ажил болцоо болохоор тэгээд яалтчгаа тэгэл. Харин явандаа. Тэмцээнүүдээс ороод тоглолтноос хамгийн их ойлгосон зүйл чи юу? Хамгийн их ойлгосон зүйл л да тэгэл. Хожигдохын л яг дараах үр дүн л байна да. Тэ. Хожигдлын дараах одоо яг сэтгэл зүй одоо тухайн уур амьсгал нөхцөл байдал юм хамгийн хүнд нөхцөл байдал гэж. Ер нь тэгээд хүмүүс яг тэр ихтлийг одоо мэд ойлгодгоогүй сайн мэдэхгүй л байна. Ойлгодог хүмүүс байдаг л гэхдээ баг хожигдно гэдэг бол байж хамгийн муу үр дүн багхгүй одоо энэ спортод бол тэгээд тэрний төлөө ер нь амар хичээх хэрэгтэй хамгийн түрүүнд ойлгож байгаа юм. Ер нь бус багуудаа ингээл тэ хожигдно гэдэг чинь ингээд бас яг одоо ингээд идүүлээд байгаа гэсэн үг шүү дээ. Нэг юмдаа ингээд дутуу байна те. Улам илүү бэлтгэлээ ахаад юу болохгүй байна. Яах ихээ ингээд мэдэхгүй байна. Ер нь жоохон түүхийгээр байна гэж ер нь хамгийн амар сайн ойлгочихсон яг. Тэг хизээ юм бтэ 24 онд нөгөө бид чиг гадагшаа тэмцээнд явдаг болоод тэгээ нөгөө нэг сайн багуудтай тоглож эхлэхэд яг нэг тийм бодол төрж ирсэг надад л. Зигс авраач гэсэн ер нь яг надад ижлэх мэдрэмж авч лээсах те ер нь тэмцээнд яваад гадагшаа. Тэгээд тэрний дараа ер нь яаж ахиж одоо recovery хийжсэн бэ ер нь. Тийм байдаг уу ер нь recovery хийх юм. Тийм ер нь шар амир хөдөлдөг. Тэгээ дараагийн тэмцээн дээр ер нь алын гэсэн зорилго амир асдаг юм уу. Тэгээд яг ер нь бэлтгэлээ их юм байна та гэл амир үр дүнтэй хийх юм байна гэд ер нь өөртөө хилдэг. Ер нь хамгийн чухал зүйл тийм үр дүнтэй бэлтгэл хийх ер нь тий. Чиний хувьд хожигдлын дараа бол яг шууд бол тоглох хүсэл төрдөг байдаг. Тэг яг маргаас аргааш нь те нэг унтаас ирээд босоод ирэнгүүт нэг арай өөрөөр хардаг. Яг жоохон алдаа малдаага үзээд ингэсэн байна гэд. Яг тэгээд нөгөө нэг бас нэг темпэнд орно гэж байд юм аа яг өөрөө яг ингээд тоглолтоос гараа явцдаг. Тэгээд яг гарч явсаар гараа явцсан байхдаа ингээд хожигчгууд яг бүр одоо ингээд унтарчдаг юм уу тэг сэтгэл зүгээрээ явцдаг гэх юм уу. Тийм тохиолдол яг надад яг байдаг. Тэгээд тэрийг бол тэгэл яг жоохон амралт гэх юм уу. Жоохон төр холдож жоохон давдаг да. Ер нь бол. Тэгээд яг өөрөө нөгөө нэг одоо бид физикгээ тоглоод байгаа шүү дээ. Тэр мөрөнд дээр зүгээр ганцаараа тоглоод те. Яг зүгээр нэг хүмүүстэй ингээд чөлөөтэй байлдаа, чөлөөтэй ингээд хүмүүсээ хаалаа хүмүүстэй ингээд байлдаад ингээд тоглол ер нь айгу жаа сэргэлт болж өгдөө санагднадаа л. Багш нь бүрэлдээд нэг удаагүй байгаа багш те. Ер нь сайхан бүрдсэн. Тий. Тэгээ ерөнхий яг одоо танай тоглогч нар ер нь нэлээд бас туршлагатай хүмүүс хөвгдөд байгаах те. Гайгүй. 2-3 туршлагатай. Нэг нь болохоор ер нь нөгөө хамгийн жоох нь 10 татаа гэсэн. Тэр уул механик скиллэн сайн тэгээд туршлага нь жоохон бага. Тэгээд ер нь хүн авахаараа юун дээр анхаарч авах вэ яг? Ерөнхий яг сайн муу хүмүүсийн ялгаа нь. Зан авир тэгээд ер нь хичээ зүтгэлийн нараа л ер нь харж авдаг. Би яг нөгөө тим зан ахтай тэгж авчихсан. Зан авирын нараа тэгээд хичээл зүтгэл. Тэгээс скил нь бас сайн байх хэрэгтэй л доо. Тэгэл энэ гурыг харж байгаа л бас. Ерөнхий нэгт бол тэгтээ скил уу? Зан авир уу? Нэгт зан авир. Манайхт бол арай жоохон өөр шүү дээ. Манайхт эхлээд скил харна гэх. Тэгээд араас нь зан авир. Тэгэл ерөнхий эхлээд скил хичээл зүтгэл араас нь зан авир хардаг ер нь. Тэгээд наагч тэгээ ерөнхий нөгөө нэг бас одоо хүмүүнтэй авахтай нэлээ харж шилж авч байгаа. Нэлээ сайн үзнэ бас. Яг хэрэг хүн байна. Юу одоо тухайн момент дээр ямар үйлдэл хийж гэн бүгдийн ер нь нарийн ширээ үзчихэж аавна харна. Тэгж л авдаг та бас. Тэгээд та ер нь одоо яг анхаарч байгааг гол зорилго анхаарч байгаа юм юу вэ ер нь? Бид нар одоо хамгийн ихэнд communication skill дээр анхаарч байгаа. Ялч баг 3 багаас бүрдсэн юу гэх юм уу? Баг гэх юм уу? Тэгээд communication skill эхлээд тусаад тэгээд одоо нэг ISF-ийн qualifier болох ба. Тэрэнд л ер нь сайн бэлтэж байгаа. ISF ч гоё тэмцэн тий. Тий. Just 22 онд явж илаа тий. Тий, бид ч 22 онд хэдүүд нэг л удаа явсан бахаар. Баалид болдогт нь явжсэн. Тэний хоёрт орчихсон. Тэгээс яг бас тийм тэмцээч бас гоё нөгөө нэг
яг Монгол улс гэж зарлаад тэгснээ тэр чин туг мууга яг нөгөө хоёрт орсон яг шагнал мангал туг мууга барьж гарна яг төрийн дуулмал нь явагддаг лөө төрүүлэхээр тий бас нэлээд гоё боддог тэмцээн. Тааш нэр тий Малайзд бүүтлэр яадаг лөө имэйлхэн чаа. Тий Малайзд бүүтэлдэг ер нь ихэнхдээ шалтгаан нь болохоор Малайзаас ингээд олон багтаа скриндж болдог. Филиппин одоо ер нь сайн улсууд гэвэл Филиппин, Индонез, Малайз гэдэг ер нь Southeast Asia-гийн улсууд ер нь нэмэл дээр азгалж байгаа. Тэр багтаа скриндинг тулд Малайз. Манайхаар бол Европ нь гэсэн үг юм шүү дээ. Тий. Яг бүс нь ер нь Аз л юм байна. Хамгийн сайн бүс нь. Аха. Яг нөгөө том тэнцээний өмнө Монголд тэр нэг яг скрим алдахгүй. Тий. Тэгээ Монгол багуудаа скрим хийхгүй байх мах гэсэн байх хоёр нь. Байхгүй. Яг нөгөө нэг ES-ийн дуусна шүү дээ. Qualifier нь. Тэнгүүд багууд ингээд амарчдаг байхгүй юу? Монгол багууд. Тэгээл ер нь Малайз явж бүгдэлдэг. Тиймэрхүү талд. Малайз, Филиппин энтерээр явдаг бах тий. Филиппин явна. Яг нөгөө Малайзахоос нэг жоохон үнэтэй тийм. Филиппин юу лээ. Филиппиний бүүтэд нь жоохон гайгууддаг санагддаг. Тиймэрхүү. Би таад нэр нь бүүт мүүт одоо утасны тоглоомны тийм багийн бичлэг үзэж байгааг. Ер нь яг сууж муухаар ер нь яах вэ? Ингээл ширээн дээр ингээл сууж гаал уцаараа суухад тавуулаа. Тий. Яг чихв зүгэл. Тэгээ нөгөө чихвч зүгээд тэгээ тоглоомынхаа бас нэг чихвч дотор нь зүуд юм аа. Тэгээд нөгөө том чихвч нь болохоор яг communication юу. Тэрний зөв бас юу юм штэ дотроос нэг чихв зүуд юм штэ хоёр чихвчтэй гэсэн. Тэгээд доторх нь болохоор нөгөө email тоглолтынх нь game sound. Ер нь тэр бас нөлөөтэй тий game sound. Тийм game sound амар чухал яг скиллийнхэн дуу муу сонсгодгоотыг болтох юу өөдөөс одоо юу гэх реактл замждаг гэх юм уу. Тиймэрхүү юу. Тэр нь бас чухал юм байна тий. Тийм game sound амар чухал. Танайх одоо юунд анхаарч байгаа? Манайх одоо ер нь яг гүндээ бол тэгэл бэлтгэлдээ л амар анхаарч байгаа. Яг ингээд одоо тогтож яг бэлтгэлдэж чадахгүй байхгүй. Европ тэмцээнээс тэмцээний хооронд байнгын нислэгтэй тэгэл нэг байнгын ингээл нүүдэл суудалтай. Яг ингээд Европт ингээд очиод бүүтлээд ингээд хуваарийн дагуу бэлтгэл хийх яг тийм тухтай орчин бүрдэхгүй байх юм уу? Тэг яг саяхан амралтаасаа орж бас жоохон бэлтгэлгүй ороод ирсэн. Бас нэлээ олон хүний хараад идсэн гэдэг. Нэлээ олон хүнд ер нь болуулсан. Тэгээд Кракowын дараа бас тийм тоног бэлтгэл хийсэн сая АЯМ Кракowын дараа. Тэгээд тэрнийхээ үр дүнд бас саяны PGL Conclusion Apagad ер нь 4-т орсон баха ер нь. Гэтэ яг бас тэрнээс илүүч бас байж болох л байсан л да. 4-өөсч яг нэс нөө шин одоо Cobra Zero-тай болохоор шин үнэтэй. Тэгээд хоёр дахь тэмцээн. Тэгэд бас ер нь хийх юм да бэлтгэл ер нь хамгийн чухал байна. Ер нь Sister дундаж тоглолчдынх нь reaction time уу? Тэрийг сайн мэдэхгүй байна нөгөө нэг. Баг нэг 200 ms гэдэг лөө. Тийм 220 морь ms байдаг баг байдаг хаа. Ямар ч эсдэг хүмүүсийн бол 150 170 мал байгаад байт. Одоо яг хамгийн хурдан буудна гэсэн үг шүү дээ. Тийм. Эсэр алхад нэг амар. Эсэдэс тоглолт амар хэцүү байдаг шүү дээ. Аппиудаас. Нэг ингээ гарангуут л шууд нэг дараа хүчтэй. Апчаалч нөгөө нэг буудаа алчдаг болохоор яалчгүй тэгээ давуу. Багт одоо яг амар спейс гаргаж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгээд бас нөгөө талаас эсдэг хүнд бас яг хэцүү. Яг ингээ нэг 10 сайн хүн тоглонгууд чинь тэр хүн чинь ингээл одоо зүгээр яг нэг премьер физик дарж байгаа ш ингээл зүгээр гарч ирэл хүчгүй шүү дээ. Өөдөөс чинь хоогдсон флашт нь зэрэг гарч ирнэ. Нилээн бас те амар санаатай үзнэ өөдөөс чинь. Тэ. Ер нь флаштад ганц нэгээс нэг одоо штэ. Одоо тоглоно штэ. Тэгээд флаштай орчод зүгээр гэдэг юм те. Нэгээс нэгэ. Зүгээр яг үлдсэн байх уу эсвэл зүгээр яг нэг хүн рүү орж байгаа юм. Одоо нэг сайт дээр нэг апп татчаа. Тэгээд тэр сайт руу орох юм бол зүгээр флаш гэж юм. Ерөнхий одоо тухайн хүний бас нөгөө нэг яадахгүй раундаас раундад уншилт гэж явна. Тэр эстөө ингээл нэг Б рүү ингээд Б дээр ирээд татсан бол дараагийн раунд өөр раунд одоо тал руу явах магадлал өндөр байхгүй яг нэг газар яг ер нь ингээд нэг юм хоёр одоо хүн яг хоёр удаа хийх бас магадлал бага байдаг шүү дээ. Тэнгүүт зөөр тэр мэрийг бас анзаарна. Тэгээд нөгөө хүнээс уншина. Тэгээс IGL-ийн колноос бас тэгээ анзаарж бас орно. Ерөнхийдөө би хаяастаас бэлдсэн оролт байгаа. Тиймэрхүү юмнуудаас шалтгаалж орно да ер нь. Яг бас
Тэ нөгөө нэг шууд бас ингээд дур мэдээд нөгөө нэг нийгмийн хүн рүү бас тэ ороод нэг юм байхгүй. Төсөл байдлаа нэлээд сайн анзаарах хэрэгтэй гэсэн үг. Өнөөдрийн подкастт хамт байсан баярлалаа. Тэгээд их надад танилцуу таатай байлаа. Тэгээд баяр та.